За сонсогч байна уу? Сонсогч байна. Жохон чанга яриа. Та бүхэндээ энэ орой мэндийг хүргэе. Гэр бүлийн хүчирхийллийн тухай хуулийн хэрэгжилттэй холбоотой асуудлууд хэлцэж байгаа гэх баяртай байна. Баяртай. Тэгээ эндээс бас нэг хэдэн зүйлийг нэлээд тодруулж асуух хэрэгтэй байна. Гэр бүлийн хүчирхийлэл одоо энэ асуудлаас удаад өнгөрсөн жил 7000 гаруй хүн 7000 гаруй одоо зөрчлийн хэрэг нээгдсэн. Давтан 524 одоо хэрэг гарсан гэсэн мэдээлүүдийг авлаа. Тэгэхээр гэр бүлийн хүчирхийлэл яг юунаас болж үүсэж байгаа юм бэ гэдгийг тодорхойж гаргаж ич чадсан уу гэд. Уг үндсэн. Гэр бүлийн харилцаа байгаа юм өөр юунаас болоод байна гэдгийг гаргаж ирэх хэрэгтэй. Энийг одоо гаргаж ирсэн тийм тоон судалгаа мэдээлүүд байна уу? Энэ чиглэлээр одоо холбогдох хэлцээ агентлагууд одоо яаж ажиллаж байгаа юм бэ гэдгийг асууя. За хоёрдугаарт нь гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой асуудал дээрээс асуудал дээр хамгийн гол хохирдог хамгийн хэцүү байдалд ордог одоо зүйл бол хүүхэд. Тэр хүүхдүүдтэй хэрхэн ажиллах юм бэ? Гэр бүлийн хүчирхийлэлд өртөж байгаа энэ гэр бүлдээс хичнээн хүүхдийн гэр бүлийн хүчирхийлэлд өртөөд байгаа юм. Түүнээсээ болоод ямар ямар өвчнүүд, ямар ямар одоо хохирлууд бий болчиход байгаа юм гэдгийг тодорхойж гаргаж ирэх хэрэгтэй. Магадгүй бид нар ингээд хүүхдийн байцаагч гээд аваад ажилуулж яах гэж байна. А цаашлаад олончгүй арга хэмжээнүүд хийгэл байх л да. Хэрвээ тэр бид нар энэ уг үндсийг олж чадахгүй бол энэ асуудлуудыг бүрэн зөксөж чадахгүй. Тийм учраас хүүхдүүд хэд байгаа юм? Ямар уг үндснээс юунаас болоод ийм асуудлууд бий болоод байгаа гэдгийг тодорхойж гаргаж ирээ. Тэднэр лөө чиглэлсэн арга хэмжээнүүд хийх хэрэгтэй. Дор ойж одоо сургууль дээр, ерөнхий боловсрол сургуулиуд дээр сэтгэл зүйчд ажиллах хэрэгтэй шүү дээ. Гэр бүлийн хүчирхийлэлээс болоод хүүхдүүд сэтгэл санаагаар ундаг, амиа хорлдог олон тохиолдол байна. Гэр бүлээсээ дайждаг бүр. Энэ бүх зүйлүүдийн учиг үндсийг олохын тулд гэр одоо сэтгэл зүйчдэг ажлууд. Батлат гишүүн 1 минут авах уу, дараа нь тодруулцсны хариултын дараа авах уу? Юу вэ? Байна уу? Батлат гишүүнээ сонсож байна уу? А та минутанд дуслаад тодруулж 1 минут авах уу, эсвэл хариултын дараа явах уу? 1 минут авчоо. За, Батлат гүшүүн 1 минут өгөрөө. Тэгэхээр ингэж судалгаатайгаар хүндүүгээ чиглэж ажиллах зохион байгуулах хэрэгтэй байна. Ийм ажлууд юу хийж байгаа мгүй юу? Сэтгэл зүйн хүний сэтгэл зүйг судлаж түүнтэй ажилласнараа илүү үр дүн гаргахаас биш. Янз бүрийн аян зохион байгуулснараа тодорхой үр дүн гаргахад за ер нь гарна л да. Тэгвэл тодорхой хэмжээгээр баг байх болов уу гэж би харж байна. Үрдэн бүтэн. Цаашлаад хүмүүсийн сэтгэл зүйтэй ажилтны гадраа соёлын төлөөллийн ажлыг нийт мастер зохион байгуулах нь илүү үрдэн гарах байхаа гэж харж байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр холбогдох хэлтсэг ажилтнууд нь одоо ямар яам томгийн газар нь ямар ажил зохион байгуулж байгаа гэдгийг та бас хариуч өгнө үү гэж одоо хүсэж байна. За баярлалаа. За тэг Нямбатар сайд тодорхой хариулга энэ дээр хараа. Сая яг Батлууд гүшүүний хэлсэн дээр энэ хүчирхийллийн эсрэг үндэсний төвгээд төрөмс байгууллагын судалгаагаар хүчирхийллийн эсрэг үндэсний сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг карантинснаар гэр бүлийн хүчирхийлэл 87% нэмэгдээд байна гэж бас статистик мэдээллүүдийг одоо олон нийтийн мэдээлэл хэрэгслээд ингэж хэлээд байна л да. Тэгэхээр та яг үнэхээр дийж гэнэ үү? Бодит байдал. Тэгээ сая Батлат гүшний хэлдгээр энэ авахарах хэмжээний талаар яг тодорхой хэлэхгүй. За, Нямбатар сайд. Гудамжинд гарцсан уу? За. 2019-20 онд энэ кримлог судалгаануудыг явуулсан. Энэ хүчирхийллийн гэмтрэгийн шалтгаан нөхцөлийг тогтоох юм судалгаануудыг жил болго явуулж байгаа. За, энэ судалгааны үр дүнд ямар зүйлсүүд энэ сургалтуудыг бас давхар явуулсан. Төрөн Батлат гүшүүн миний юун дээр слайдууд дээрс харсан баг. Жишээлхэд 2020 онд 5 ийм судалгаа хийлгсэн байгаа. Томоохон суур судалгаанууд 18-19 он 20 онд үйлдэгдсэн гэмтрэг зөрчлийн шалтгаан нөхцөлийн кримлог судалгаа, хөгжлийн бэрхшээлтэй хүний эсрэг үйлдэгдэж буй гэр бүлийн хүчирхийллийн талаар чанарын судалгаа, зан үйл хандлагад нөлөөлөх мэдээлэл харилцааны үйл ажиллагааны үр дүн үнэлэх судалгаа гих мэт ийм судалгаануудыг гаргасан явуулсан. За үүндээ цолгуурлаж сургалтуудыг зохион байгуулсан. За тэгээ хохирогчдын нийгмийн байдлыг гаргаж ирсэн байгаа. Би түрүү хэлсэн нийт хохирогчдын маар дийлэнх нь буюу 1718 хүн нь ажилгүй хүмүүс гэр бүлийн одоо энэ хүчирхийллийн гол хохирогчд болоод байна гэх. За мөн яг гэр бүл зохиогоод
амьдрал ахуйгаа эхлүүлж байгаа энэ 25-аас 40 хүртэлх насны эмэгтэйчүүд энэ гэр бүлийн хүчирхийллийн хамгийн том одоо хохирогчд болж байна гэдэг ийм суур судалгаанууд хийсэн байгаа. Тэгээ бид нар яг саяны Батлут гишүүний хэлж байгаа юутай холбогдлол надад 1 минут нэмээд өчгийг удаа. Бид нар эх энэ 12 дугаар сард зөрчлийн тухай хуулийн шинэчлэн хариулгыг засгийн газраас өргөн барьхаар ингээд төлөвлөд ажиллаж байна. Яамдуудаа саналаа авч байгаа. Энэ дээр ингээд бид нар жилд 7-8 мянган орн хүн баривчлаад байдаг. Ингээд баривчлагдаад гэр бүлийн хүчирхийлэл засар цайжирдаг бол энэ одоо шийтгэлийн тоо жилээс жилд буурах ёстой л дээ. Тэгээ харамсалтай нь давтан үйлдэх тоо хэмжээ нь бараг 7-8% байгаад байгаа. Тэгэхээр бид энд зан үйл засах сургалтыг илүү явуулъя. За тэр гэр бүл өртөгж хүчирхийлэл өртөгдөж болцохгүй газруудад сэтгэл судлаачдыг ажилуулъя гэд сая 2021 оны улсын төсөвт саналаа өгсөн боловч харамсалтай нь энэ хүмүүний тоо маань батлагдаагүй төсөвдөр сууж чадаагүй. Тэгэхээр цаашид бид нар энэ гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх ажлыг их хурлын гишүүд маань бүр цогц байдлаар нь хармаар байгаа. Бага насны хүүхдээс ахуулаад хүн хэрхэн зөв хүн болж төлөвшгүй гэдгийг ерөнхий уламжлалын сургуульд нь сая өгдлийг өгөх. За хүчирхийлэлтэй тэмцдэг байгууллагуудын орон тоо, энэ хамгаалах байрны тоо, за зан үйлийг засах сургалт зохион байгуулдаг хүмүүсийн тоо, сэтгэл зүйчдийн тоо одоо яг төсөвдөр суулгаж баталж өгмөр. Тэгжээж ажиллана. Сая одоо оюун чимэг гишүүн надаас асуугаад байна л да. Энэ сая ковидын үед далд хүчирхийлүүд үүлдэгдээд байна. Монгол улсын цагдаагийн байгууллага 10,200 хүнтэй. Сая 9,950 хүн нь бүгд эргүүлд гараад ажиллаж байгаа. Тэгэхээр бид За Нямбатар сайд 1 минут нэмээд өгч. Тийм, сая энэ хөл хорионы үед бол ингээд манай цагдаагийн байгууллагын бараг 98-9% нь бүгд эргүүл хамгаалтын ажлыг зохион байгуулалт хийж байгаа. Тэгэхээр бид нар далд хэлбрээр гүйцэтгэж байгаа үг уцаар дуудлага авах нөхөс өөр хүн хүчний асуудлууд хүндрэлтэй. Тэгээ энэ эргүүл хамгаалтыг зохион байгуулгад хүн хүч хүрэхгүй байсан учраас дотоод хэргийн сургуулийн 2250 сонсогчийг хүртэл нэмэгдлэр гаргаж ингээд зохион байгуулалтын ажлыг хийж байгаа. Ер нь зүгээр манай нийгмийн бодлогын байнгын орны гишүүд бүгд сонсож байгаа бох. Монгол улсын нийт төрийн үйлчилгээний бараг 70 орчим хувийг хууль зүйн дотоод хэргийн яамны харийн агентлагууд гүйцэтгэдэг. А гэтэл нийт албан агчт нь ердөө 24,000 албан агчтай. Монгол улсын төрийн албан агчид 200,000 гэж үзэхэд одоо 25,000 л үндсэндээ хууль зүйн дотоод хэргийн яамны харийн агентлагууд үүдэг. Үзүүлж байгаа үйлчилгээ нь өөрөө бараг 70 орчим хувийг энэ яамны харийн агентлагууд үзүүлдэгэ. Тэгэхээр цаашид бид нар шүүхэн шийдвэр гүйцэтгэх байг. За Нямбатар сан өгөө дуусгач. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын дэргэд энэ сэтгэл зүйчдийн оронтойг нэмэгдүүлж ажилуулах хэрэгтэй байна. Өөрөөр хэлбэл баримтлах байранд баримтлагдсан хүмүүсийг сургалтыг одоо шанартай зохион байгуулах. Ерөнхий боловсролын сургуулиудад энэ хүүхдийн байцаагч нар сэтгэл зүйчдийг ажилуулах, за мөн хөгжлийн бэрхшээлтэй болон энэ хохирогч болцшгүй байж болцшгүй энэ хүмүүст зориулсан энэ иж бүрэн сургалтуудыг бид нар цаг тухайн бүрд нь явуулдаг юм. Баг бүрэлдэхүүнтэй болмоор байна. Тэгээд ариун цай сайд нэмээд хариулах байна. За, ариун цай сайд дөрөвдүгээр микрофон. Батлут гишүүний асуултанд хариулъя. За, Монгол улсад гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх томоохон төслийг Швейцарын хөгжлийн агентлагийн одоо санхүүжилтээр Австралийн засгийн газрын бас дэмжлэгээр Нүби хүн амын сантаа хамтраад Монгол Улсын засгийн газар 2016 оноос хойш хэрэгжүүлж байгаа. За энэ томоохон төслийн хүрээнд үндэсний статистикийн хороо дэлхийн эрүүл мэндийн байгууллагын аргачлалаар гендер цорилсан хүчирхийллийн судалгааг Монгол Улсад одоо бас явуулсан байгаа. Энэ судалгааны дүнгээр аваад үзэх юм бол гендер цорилсан хүчирхийллийн хохирогчд 3 эмэгтэй тутмын 1 нь амьдралынхаа аль нэг үед дотны хамтрагчийнхаа зүгээс үлдэгдсэн биеийн болон бэлгийн хүчирхийлэлд өртсөн гэсэн юм судалгаа байна. За 10 эмэгтэйчүүдийн 12% нь бол одоо сүүлийн 1 жилийн хугацаанд хүчирхийлэлд өртсөн гэсэн судалгаа байна. Аль нэг хэлбэрийн хүчирхийлэлд 10 эмэгтэй тутмын 6 нь амьдралынхаа аль нэг үед одоо гендер цорилсон хүчирхийллийн хохирогч болсон гэсэн судалгааны дүн байна. Эдгээр хохирогчдын дүнг аваад үзэх юм бол дүнгэж 1% нь нэг хүрхгүй хувин шүү дээ. Цагдаад одоо бас энэ бүртгэгдсэн
бүртгэгдсэн байдаг юм а, гемт хэрэгээр бүртгэгдсэн байдаг. Тэгэхээр ер нь бол манай Монгол улсад хаалттай хаалганы цаана нуугдмал хүчирхийлэл их өндөр байдаг юм а. Тухайн судалгаагаар аваад үзэхэд зүгээр эмэгтэйчүүд хүчирхийлэлд яагаад өртсөн бэ гэдэг шалтгаанаа та юу гэж бодож байна вэ гэхээр 62% нь бол согтуу байсан, 36% нь хардсан үедээ, за 15% нь бусдын нөлөөтэйгээр, за нөхрийнхээ өгнөөс зөрсөн учраас одоо би бас зодуулсан хүчирхийлэлд өртсөн гэж 13% нь хариулсан байна. Санхүүгийн асуудалтай учраас гээд 11% нь хариулсан байна. Хамтрагчийн ажилгүйдэл 6%, ямар нэгэн шалтгаангүйгээр би хүчирхийлэлд өртсөн гэж 5%, хинэн эрх мэдэлтэй болохыг харуулахыг хүссэн үедээ, за эмгтэйг үгээрээ байлгах шийтгэхийг хүссэн үедээ, хин нэгний гэр бүлд нь асуудал үүссэн үед. Дуусна, тодорхойлох уу? 1 минут. За 1 минут ариун цай сайддаггүй. Гэсэн ийм шалтгаануудыг хэлсэн байгаамаа. Тэгэхээр мөн энэ судалгаанаас авч үзэхэд хүчирхийлэлд үйлдэж байгаа болон хүчирхийлэлд өртөж байгаа хүний нийгмийн гарал үүсэл боловсрал бол ердөөс нь ямар ч нөлөөгүй буюу өндөр боловсралтай хүн ч гэсэн хүчирхийлэлд өртөж байна, баян хүн ч гэсэн одоо хүчирхийлэлд өртөж байна гэсэн ийм судалгааны дүн гарсан байгаа. Тэгэхээр энэ бол ердөөсөө хүчирхийлэл зөвхөн нийгмийн эмзэг бүлэг үүлдэгддэг гэсэн асуудал огтс биш. Ийм учраас ердөөсөө угаар нь бид нар бол энэ хэвшмэл ойлголтуудыг эвдэх. Өмнө нь энэ хүчирхийлэл байдаггүй байсан биш. Өмнө нь байдаг байсан. Харин нийгмийн энэ хүчирхийлэлд хандаж байгаа хандлага өөрчлөгдөж байгаа учраас үл тэвчих буюу энэ хүчирхийлэлтэй тэмцэх ийм нийгмийн давалгаа хүчтэй явж байгаа юм аа. Ийм учраас бид бүгдээрээ одоо хүүхдүүдийг хүмүүжлээс нь авахуулаад гэр бүлийн зан үйл хоорондоо нэгэнтэйгээ ойлголцох хүчирхийлэлд үйлдэхгүй байх альва зөрчлийг хүчээр биш харин ой. За Чимбөрөн гүшүүн төрөн нөө сайдаас хариултыг тодтох шаардлагатай байна гэд 1 минут авъя гэсэн байна. Чимбөрөн гүшүүний 1 минут өгч. Тэгээд бэсэн гүшүүн байгаа шүү.